тухай хуулийн 15-1 болон 15-1-4 дэх залт байгаа. Энэ нь юу гэсэн залт вэ гэхээр орон нутгийг ер нь бие даад цааш нь хөгжүүл санхүү эдийн засгийг бүрдүүлэх баталгааг бол хангах үүргэн нь бол төрд байгаа. За 15-1-4 дээр нь болохоор ингэхдээ байгалийн баялаг болон бусад их үйлсүр дээр тулгуурлан хөгжих боломж баталгаагаар бол төр хангана гэж заасан байгаа. Тэгэхээр засгийн газар үндсэндээ энэ шийдвэрийг бол гаргахдаа яг энэ нэгжийг энэ дотроо нийслэлийн асуудлыг онцгойлон авч үзээд нийслэлийг цаашдаа урт удаан хугацаанд тогтвортой байдлаар хөгжих боломжийг бүрдүүлэх нөгөө төлгөөс нийслэл өөрөө төрөний нэгжлийн хувьд зааснаар үндсэндээ шийдвэрээ өөрсдөө гаргаад явах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор энэ тогтоолыг бол гаргасан байнамаа. За хоёрдогт болохоор Эрдэнэс Баян Богд гэдэг компаниг үндсэндээ засгийн газар байгуулсан байна гэдэг асуудал хөндөгдсөн. Тэгэхээр яг нэгдэг залтыг та бүхэн маань харвал засгийн газраас хэрхэн шийдсэн бэ гэхээр төрийн өмчийн оролцоотой талынхын асуудлыг шийдсэн байгаа. Төрийн өмчийн оролцоотой Эрдэнэс Баян Богд гэдэг компаниг байгуулсуваа гэж ингэж гарсан байгаа. За тэгэхээр тэр нь бас анзаарах ёстой нэг асуудал байгаа. А нөгөөтэйгөр болохоор төрөний гандлуу төлөөлөгч хэлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн 77-гийн 2-4 дээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын эрх нь орон нутгийн өмчөд компани байгуулах эрх байгаа гэсэн хэдий ч сая 30 төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн төрийн эмнэлтийн хуулийн 15-1-1 дээр энэ эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлалтсан байгаа. Өөрөөр хэлбэл улсын хурал засгийн газраас шийдснээс бусад тохиолдолд бол шинээр бол хараад болон охин компани байгуулах хэрэг хоригдсан. Энэ нь өөрөө энэ нэгжийн хуулийн 77-гийн 2-4-ийг хязгаарсан байнамаа. Гэхдээ засгийн газар шийдвэр гаргахтаа бол бас энийг шууд бол энэ эрхийг бол хязгаарлаагүй. Үндсэндээ яг засгийн газрын уралдаан энэ асуудал яригадаад төрийн өмчийн оролцоотой компани байгуулах асуудлыгаа төрийн эмнэлтийн хууль талаасаа шийдъя. Харин энэ засгийн газрын тогтоолыг үндэслээд нэгжийн хуулиа баримтлаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 66% эзэмшигч ахихаа асуудлыг өөрсдөө шийдсэн зүйтэй гэж ингэж гаргасан. Тэгээд энийг тогтоолын 2 дахь залтан дээр бол маш тодорхой ингэж бичсэн байгаамаа.